Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай олон улсын хөдөлмөрийн альтемаас өдөр болгон ажлын өдөрлөг явагдаж байгаа. Тэгэхээр цагуд болон өдрийн үед танилцуулъя. 1-р, 3-р, 5-р өдөр 11 цагаас 2-р, 4-р болон амралтын өдрүүдэд 2 цагаас явагдаж байгаа. За тэгэхээр маргааш буюу хагасан өдөр 24-ний байдлаар үйлдвэрийн ажил болон машин засварын ажлын танилцуулга явагдаж байгаа. Тэгэхээр та бүхний хүлцэрхийг урьж байна. Анхаарал тавьсан бүхэнд баярлалаа.